дэмжиж байгаа. Дэмжээсэ гэж бодож байна. Учир нь гэвэл 2013 он ч санаж байна. Энэ хууль орж ирэхэд би бас санаачлагчдын нэг явсан. Энэ ингээд энэ талаар бас ингээд хөөцөлдөд явж байгаасаа. Одоо нэг жишээ ярья. Америкт одоо хамгийн том мафийн гэмт хэрэгтнүүд одоо бүр айхтар том том хэрэгүүд хийцэн байхад ганцхан зүйлээр буруудаг нь улсад татвар төлөөгөө л гэдэг юм байдаг. Энэ өөрөө төрөл байгаа бол татвар байсан. Энэ мэдээж энгийн хүн болгонд ойлгомжтой байх. Гэхдээ татврыг өнөөдөр стандарттай, хариуцлагатай мэрэгсэн байхгүй бол энэ төрийн үүрэг байдаг аа. Тэгээд өнөөдөр төрийн өмчийн компаниуд дээр оронтоо нэмгээгүй. А ерөөсөө татвар хариуцсан хүн мэрэгсэн байгаа ч хариуцлах үүрэг чадвартай байгаа ч ямар ч байсан мэрэгжлийн байгаа ч гэдгийг л бий болгох гэж энэ хууль орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл дараа нь хариуцлах тооцоход би мдээгүй, би чадваргүй, би энэ тухай ойлгоогүй гэж хэлэх ямар ч үндслэггүй болгох гэж энэ хууль орж ирж байгаа. Хоёрдугаарт ерөөсөө хоёрдугаар асуудал нь жижиг дунд үйлдвэрлэгчид одоо хувийн хвшил дээр бүгдөө татвар хариуцсан заавал нэг мэрэгчлэнтэй байгаарэ гэж энэ хууль орж ирээгүй. Харин татврын талаар мэрэгсэн хариуцлагатай хилж байгаа үгнийхөө төлөө төрийн өмнө хариуцлага үүрэг чадвартай тийм мэрэгсэн хүмүүсээс зөвлөгөө аваарэ гэж энэ хууль орж ирж байгаа. Энэ утгаараа энэ хуулийг дэмжиж явах нь Монгол улсад татвар нэмэгдэн татврын асуудал илүү хариуцлагатай, илүү мэрэгсэн байдалтай болно гэдэг энэ байдлаар дэмжиж өгөөсэй гэж одоо дэмжиж өг хэлж байна.